Би айгүй унтамхай үнэлтэй. Амар унтдаг. Толгоогоо тавиал нам явдаг төрлийн. Зүудж бараг зүудэлтгүй нам унтдаг байхгүй юу? Нэг жишээ ярьж өгье. Манай өөрөө ийм гүдэг төвжээтэй байсан. Төвжээд унтсан байсан чи ээж дуудаад сэрдгүү. Амар чанга дуудаад хаалга цохиод байхад байдгүй. Сүүлдээ хаалгаар ингээд зай гаргаж байгаа шалны мотор толгоороо цохиод өртөл сэрдгүү. Ээж бүр сандраад яг хаалга ивдэх гээ байж исэн чинь би сэрээд хаалга онгойлгосон. Ээж амар ууралж илээ. Намайг өгчөж гэж одоо амар айсан гэсэн. Уучлаарай ээж хайртай шүү. Тэгсэн амраас эхлэдгийн дундаж чадхаа болжгөө. Орондоо ороод хэвтэн дундаж чадахгүй хөрвөж идэл үр цайчин. Гайгүй болч байлгүй гээл тоохгүй яваад байсан сүултээ бүр 8-9 хүртэл унтгаа боллоо. 12 сард бараг л тэр зэгтээ унтаж чадаагүй. Тэгж явж байгаад яг 1 сарын 1-нд ухаан алдаж унаад. Араас нь хэдэн өдөр бүр огт унтаагүй. Орондоо ороод хэвтэн чадахгүй байж байгаа л 12-1 болохоор босно. Оройн орондоо ороод хэвтэн ялгаагүй унтахгүй. Халуун сууж үзээл, тараг уугаад, йог хийгээд ийм нүдний аалт хүртэл авч зүүж үзсэн. Байдгүй. Айгүй их нойртой хүн ч унтаж чадахгүй болохоор амар хямардсан байлээ. Ээжэд ингээд унтаж чадахгүй байна гэсэн чинь янз бүрийн тархины витамин авч өгөөд тусал хийгээд одоо гайгүй сайн унтаж байгаа. Унтаж чадахгүй байх үеэрээ бодлоо л доо. Яагаад ингэж вэ? Яагаад ингээд унтаж чадахгүй байна? Юу нь болохгүй байна гээл. Тэгээд байж магадгүй юм гэж бодож олсон хариулт нь toxic productivity бас toxic positivity. Их сургуульд ороод хичээл ажил гээд шөнө орой сууж юм хийх нь ихсэн. Шүнжин сууж нойргоо унтах нь бараг л юм бахархал юм шиг санагддаг болсон байсан. Тэр үедээ зурж исэн зургийг хараа л да. Ингээд олон өдөр шүнжин сууж хийсний эцэс дуусахаар нэг тийм зориг төрсөн юм шиг даваад гарцсан гэсэн кайф аваад байгаа мó хайшин. Энэ ч үг нь урт хугацаанд тийм эрүүл биш туршил байгаа хгүй юу? Өдөрт баг хийгээд явахгүй газ хурдан хийж дуусгах гадуулаарай л. Даралтай шаардлагатай бүр дедлайнад тулчихсан ажил болж яа гэхөө. Дараа нь юу ч хийсэн заавал тэгж хийх гэдэг болсон байсан. Бас нэг жишээ. 5-7 хоногт би даалт гэдэг өгдөн штэ. 15 юм уу 6-7 хоногт хураалгадаг. Нэг хичээл тэр өгсөн би даалтыг би хагас бүтэн зайд нойргоо суучигээ 6 дээр нь хураалгацсан. Манай найз бүр чи ямар мэдрэл муутай юм бэ гэд. Аавал тэгш шаардлага байсан уу? Ингээд байнгын ямар нэгэн юм хийх үр бүтээлтэй байх гээд зүгээр л ингээд сериал үзээ 50 амарч чадахгүй бүр ямар нэгэн productive юм хийгээд өөрийгөө завгүй байлгах гэдэг ингээд байдаг байсан байлээ. Нөгөө ямар их байна гэж үү. Юу ч хийлгүй залхуураад суу гэж байгаа юм биш ээ. Зүгээр л ядарсан бол дараа нь амарч явах хэрэгтэй. Баланслах хэрэгтэй шүү л гэх гисэн. Та нарын бодлоо толгой дотор чинь сонсогддгоо. Би жоохон гуниглаад ч юм уу хэцүү, эмзэг, vulnerable байх гэхээр өөрийгөө загнаад идэг. Юундаа маяглаад байгаа юм бэ? Бити сүржигнэдэй л та. Өөр чамаас хэцүү нөхцөлд байгаа хүмүүс зөндөө байгаа. Хөөе бол гоншгонхой бол. Эм болохоор өөрийнхөө бодлыг сонсохоос айгаад зүгтаадаг гал болох. Сонсохгүй хичээдэг байсан. Тэгээд унтаж чадахгүй ихээр зүгтаж чадахгүй тэгээд бодолтойгоо хойлохнаа л үдчихэж байгаа юм л та. Тэгээд би өөртөө амар хайр хүн байна. Өөртөө хамгийн хатуу ханддаг нь би өөрөө юм байна гэдгийг ойлгосон. Өөрийгөө хайрлах хэрэгтэй юм байна. Өмнө нь интернетээр ингээл өөрийгөө хайрлах, self love, self care гэсэн юм харахаар гэж боддог байсан. Клон дасгал хийгээл арьсан арчилж нүрээ будаал, смути хийж угаал. Өөрийгөө ингээл spoil хийгээл тээ. Надад тийм privilege байхгүй гэж боддог байсан. Гэтэ өөрийгөө хайрлах гэдэг чинь зүгээр л өөртөө зөөлөн хандах юм байна гэж бодсон. Хэцүү байгаа үедээ өөрөөрөө харагдуулмаар байгаа байхгүй юу? Өөрийгөө загнах биш. Ойлгохыг хүлээн зөвшөөрөх, хэцүү байгаагаа хүлээн зөвшөөрөх, хүнээс тусламж авч сурах гэдэг. Бараг self therapy гэдэг байгаа мó хайшин. Тэгээд энэ жил өөрийгөө хайрлах сурыг гэж зорилготой авахар шийдсэн. Одоо харж илээ да. Бас иймэрхүү арай урт автор бичлэгүүд бас хийж үзье гэж бодоод эхний оролдлого нэг иймэрхүү. Дараа уулзъя. Bye.